Үгүй, нээрээ гэртээ бараг найзуудтайгаа урьчаад би хийлээ штэ гээд бараг томроод байж байгаа юм байна. Үнэхээр гоё. Таалагдлаа. Вау. Yummy Yummy брендийг гэртээ шинэхнээр нь халуунаар амталцгаая. За, ямар байна миний хүн? Аймар гоё юм. За. Мм. Yummy брэнд маань хоёр төрлийн багцтай, нэг багц нь таван төрлийн бейкеритэй. Вау, гоё шүү те. Үнэхээр гоё. Амт бол үнэхээр ванили байна манайхаа. Гоё шүү. Гэртээ ийм гоё шинээр нь идэнэ гэдэг бол үнэхээр бас гоё боломж юм шүү. Гоё амттай. За, энийг одоо гэртээ сая шараад бүр гэрээр дүүрэн гоё бейкерийн үнэр түгээд. Нуурч унсан ёстой янзын гоё энэ бол. Зүрх. За, энэ ёстой үнэхээр тасархай байна манайхаа. Аагцтай дотроо. Үнэхээр амт бол гоё юм. Миний энэс. За, ийм гоё бүтээгдэхүүнийг одоо гэртээ хийгээд идсэн юм шиг ийм гоё мэдрэмжийг одоо бид бүхэнд бэлэглэсэн Yummy Yummy брэндэд баярлалаа. Тийм ээ? Yummy. Вау, гоё юм те. Янзтай амт тасархай. Энэний орц найрлага нь бас яа гэдэг юм бэ? Үнэн тасархай. Бас гоё аагцны амттай. Тийм үү? Аймар гоё амттай. Үнэхээр гоё. Энэний орц бол тасархай таалагдлаа. Бэ. Мм. Янзын гоё юм манайхаа. Яаж ийм гоё амттай, тэгээд ийм гоё ухаалаг, гоё бизнес нэвтрүүлвэ, тийм ээ? Мм. Энэ дээр нөгөө хөлдүүгөр нь ирж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт ингээд дукомд шарангууд ингээд ерөөсө шив шинээрээ. Энэ үнэхээр бас технологи нь гоё юм тий. Аа. Бас уралсан байх шүү. Энийг гоё ингээд шинээр нь хүмүүст амсуулмаар байна. Айгүй гоё. Үнэхээр гоё шинэ юмны амт гэдэг бол яа. Энэ бас одоо час хийсэн амттай. Бас аалз үзэм ийм гоё манайхаа. Бүгдээрээ гоё амттай юм байна тий. Тэгэхээр бүгдээрээ нээрээ хэлэх юм алга тэр нь тийм байна, энэ нь ийм гэсэн юм байхгүй. Бүгдээр амт бол ёстой нээрээ яг гоё хүссэн амтнууд бүгд нэг дор бий болсон байна. Тэгээд бүх бүтээгдэхүүн өөр өөр амттай биш шүү. Оноо өгөхөөр 10-аас 10 өгөх юм биш. Тийм үү? Оноо өгвөл яана гэнэ? 10-аас 10 өгөх юм байна. Тийм үү, ямар гоё. Манай хоёрт айгүй их таалагдж байгаа шиг байна. Амтрахаа идэж байна те. Гоё юм. Үүгээ дээр дороос нь сэнстэйгээр 15 минут 180 градус тохиргоон дээр халаагаад, за, бүтээгдэхүүнүүдээ 20 минут жигнэхэд хангалттай. Ингээд Yummy Yummy брэнд бэлэн болно.